Нийслэл хүмүүс юм байна. Нөгөө төр хоёр залуудаа. Аймгийн хуцсан юунуудтай сэргээн ситуацийн багцыг баталсан. За залуу хүчин гараарай. Улсын национал сэргээн явуулсан хоо хүмүүн улсын эрчим баян сэргээн санкцын залуу хүсвэ. Улсын эрчим сэргээн ситуацийн хүмүүн аймгийн хуцсан юунуудтай сэргээн ситуацийн баталсан байна. За залуу хүчин гараарай. Жавхан сумын оогын үсгэрт нутагт улсын эрчим баян хүүтэй сэргээний санкцны яриад За баярлалаа. Улсын эрчим төрөлхтөө сэргээний ситуацийн төлөв тэмүүлэн аймгийн хуцсан төрөлхтөө сэргээний ситуацийн За, өөр байна. Юу 1 2 3 байна. Өчигдрийн барилгааны нэгэн таван сэргээний өдөр сумын яриад улсын эрчим төрөл Сүхбаатар сумын залуу тэмүүлэнтэй хурж эхэллээ. Яа. Улсын сууд гэрэлтэй чавсан сумын яриад хоо тэмүүлэн Яа. Улсын эрчим төрөлхтөө Сүхбаатар сумын яриад хоо тэмүүлэн хоёр тэмүүлэн байгаа юм. Хоёулаас хоо Яа. За баярлалаа. За үгийн барилгааны нэгэн таван сэргээний өдөр сум яриад Йоо. Ой. Зөөлхөн галаа. Ээрээ орчон сэргээний өдөр сум яриад Хүчтэй байна. Тэрвээ спортын оролцож төлөвчний 63 дугаарыг Юу, татаад байна. Аваад сэргээний Сүхбаатар сумын сумын төлөвчний яриад нэг таван сэргээний жавхан сумын яриад таван хэмжээгээр спортын оролцож төлөвчний 337 дугаарыг өмнөд улсын харьцаа баточийн ол гэрээ жавхан Ай ой ой. Тэмүүлэн дээр нэг тавлаа. За бүхий барилгааны нэгэн тавааны За, ба. сэргээний санкцны яриад таван дэвтэй боломжтой компани аймгийн өсөн хамсаа Ай. яриад таван сэргээний өмнөд яриад таван хэмжээгээр спортын оролцож төлөвчний тэр 34 дугаарыг нэг аймгийн өсөн 12 сэргээний санкцны яриад хоёр дээр За Даксмодын даксан сумын яриад даксан нэрхэл майнинг компани, скрун компаниудын аймгийн өсөн төлөвчний ингээд оролцсон байна. Даар чинь аваа. За сэргээний өмнөд яриад экономик хэмжээний аймгийн өсөн Ай, ай, ай. сэргээний санаа сумын төлөв За, номтой гарч. Номгийн дивжээ. Доош гот байж тээ. Өмнө мөнгөний компани аймгийн баярын төвөттэй Сэлэнгэний цагаан нусмын дагуу Герман улсаас гараа Сэлэнгэний мансууны яриа Андрийн спортын түвшний боц хоёр дугаар анги баян мөнгөний Монгол улсын ажил тавтангийн баян мөнгөний цуглуулсан. За аймгийн бас баяртай залуу андаа баяр. Аймгийн бас наран баяртай залуу буян жаргал. Аймгийн бас бат эрдэнэтэй цагаан нусмын дагуу бэлгүн. Аймгийн бас дөрөвтэй цагаан нусмын Герман улсаас гараа. Буцаа яран буулж гацж За байгаа. үгийн энэ нэг сэлэнгэний самсун яриа. Ай оо салгинд нийсэр унчлаа. Самсун яриа аймгийн бас Батрын ам баяр. Сэлэнгэний цагаан нусмын дагуу андаа баяраар тэгтлээ. Аймгийн бас Батрын цагаан нусмын дагуу бэлгүн гараа бэлгүн гараарай. Цагаан нусмын бэлгүн гараарай. Аймгийн бас дөрвөттэй цагаан нусмын нэгэн носоос өрж гэлээ. Сэлэнгэний сайхан зуны яриа төслийн зэмж болдог юм байна. Адрес спортын өнөөдөр түвшний 330 дугаар анги өмнө мөнгөний компани аймгийн бас Отон баярын төвөтөд За 2024 он Сэлэнгэний баяр наадамд 7 гаруй төгрөг аймгийн бас болсон.